хуулийн төсөл өнөөдөр боловсруулах явц таач тер гишүүдийн байр суурь саналийг одоо тийм ийм одоо нэгтгэх тийм хурал нэгжүдэ болоог. Энэ асуудал одоо тийм байнгын хороонд оруулах гэж байна гэдэг асуудлыг бол биднэрт одоо надад бол албан ёсоор бол мэдэгдээчгүй. Тэгээд одоо ийм асуудлыг бол чуулган руу ингээд чуулганы хуралдаанд оруулсан. Тэгэхээр одоо энэ ган үе гишүүн та энэ санаатай санамсаргүй одоо би мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол энэ үйлдэлүүдийг бол би санаатай гэж бол хартжин таныг. Энэ хариуцлагагүй үйлдэлс чинь болж тийм өнөөдөр надад мэдэгдээчгүй. Одоо би бүр ингээд тэр одоо өгүүлбэрийг бүр оруулах байтугай үг үсгийг ч гэсэн би тэнцээ одоо оруулж засаагүй тийм ээ. Тэр одоо агуулгыг ч илэрхийлээгүй. Миний оролцоо боломжийг хангаагүй. Ийм одоо асуудал дээр одоо өнөөдөр би үндслэх дайсан болоод одоо буруутгагдаад одоо байж байгаад би үнэхээр харамсаж байна. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ? Энэ хуулийг санаачлагч, энэ хуулийн төслийг санаачлагч, чиглүүлэгч тийм ээ. Ахлагч, ган хуйг гишүүн та ёс зүйтэй байж, ёс зүгэ барьж энэ олон нийтэд, нийгэмд, иргэдэд энэ хариуцлагагүй үйлдлийнхээ талаар та зөв ойлголт өгч тайлбар хийхийг би улсын хурлын гишүүний хуваар танаас шаардж байна. Иргэдтэй ер нь хандаж хэлэхэд энэ өнгөрсөн пүрэв гарагийн одоо чуулганы хуралдаанаар энэ хуулийн төслийг одоо зөвхөн одоо хилэлцэг хэсэг асуудлыг л одоо гишүүд бол дэмдсэн юм шүү. Тэгэхээр одоо энэ хилцүүлгийн явцад тийм ээ одоо үнэхээр энэ маргаан дагуулад байгаа энэ одоо тий байж боломгүй үнэхээр одоо энэ улс одоо ард иргэдийг бол бухимдалт одоо авчиж байгаа энэ зүйл заалтыг бол өөрчлөх бүрэн боломжтой гэдгийг бас би одоо цохон тэмдэглэхийг хүсэж байна. Нөгөө төгөр миний би одоо энэ үндэсний аюулгүй байдалтай холбоотой. Тэгээ энэ иргэдийн одоо энэ бухимдлыг дагуулсан энэ хуулийн одоо өөрчлөлтийг би зарцалруулахын төлөө явнаа. Цаашдаа шаарлагдсан тохиолдолд энэ хуулийн төслийг би буцаан татах хүртэл санал гаргаж ажиллах болно гэдгийгээ би аль биесэр та бүд мэддэг. Миний хувьд өнөөдөр би ургуулж явсан, бүтээж явсан, би улс орноо тонож яваагүй, би өнөөдөр улс орноо ухаж яваагүй, газар шорогийн сэнтийчж яваагүй. Би өнөөдөр бүтээн байгуулалтыг одоо бий болгож, бүтээж, Монгол улсынхаа хөгжилд хувь нэмэр оруулж авсан ийм түүхтэй хүн.